сайн бацгаануу та бүхэндээ манай чанал мартаж болохгүй давтах учиргүй түүх гэдэг нэвтрүүлгийг хүргэж байна. За 20 дугаар зуунд бол манай Монгол улсын түүхөл маш их гажуудсан маш олон одоо нэмэлт хатчрууд орж ирсэн байдаг. За тэгээ 20 дугаар зууныхаа түүхийг аль болох нэмэлт хатчруугаар яг юу болсон бэ гэдэг талаар нь та бүхэндээ энэ нэвтрүүлгээр хүргэх хичээлээ. Энэ нэвтрүүлэг 7 өнөөг болгоны 4 дэх өдөр Орой та бүхэн хүрчих болно. Тэгээд та бүхэн мартаж болохгүй давтах хүргүй түүх нэвтрүүлгийг хүлээвч үзцгэнө. Subscribe дараарай. Мартаж болохгүй тавд туургын төв өргөлжлөж байна. Тэгэхээр энэ хөрөнгө хураасан байдлыг үзвэл хан ван гоосн төрөйдүүд байна. Тэг их хөрөнгө гэхэд бол нэг мянга гаруй эн чин албан ёсны тон дэр байна. 24-өөс 32 онд 1054 хаад ноёдын язгууртан төшмөлийн хөрөнгө хураасан гис. 507 лам буюу хутх товилгад гис 1561 өөрхөөс 10 сая орчим хөрөнгө мал хөрөнгө хураажээ гис. Тэгэхээр хаад ноёд бол тэр үнийт хэд л <сил> гээд байна аа үнийт хэд л дотор бол алт мөнгө шүүр гэж байгаа хов гэж байгаа зааны соё барсын сүүл гээд за тэгэл оо бурхан мөнгөн цөгс гэж байгаа голт цөгс мөх цулын цөгс гэж тэгээ тэрний бас үнийн зармын бичсэн зармын бичиг онгорхоор гэжсэн за тэр тэрнээс гадна тэр, тэр хуучны ном судар гэж одоо ямар ном байсан хуучны судар хураалдаг тэгээ тэр Хоо нуух хэрэг одоо хөрөнгөний хураа на гэвэл тэр ном содр бол тэр баяжхтан ч юм уу хосархтан ч юм уу саад болох. Тэгэр тэр бас нэгэн шашны усагсан тэгээ. Хам ном. Яг хамт явж ирсэн юм шиг байна. За ингээд энэ хураасан хөрөнгөө яасан бэ? Одоо улсын санд өгсөн юм уу хэр зэрэг тэр бол бас тодорхой мэддэгдээг үү. Сангийн яамд бол тэр тайлангууд ууланд байх шиг байна. За тэгээд тэрний хадгалж байгаа сүулт нь төч одоо үргэлжжилсэн шүү дээ. 31 онд зүргэлжжилсэн. 31-р хурал хурл ингээл цувал явасан. Сүүлдээ бол одоо 8-р дугаар хурлын дараагаар эсвэл 29-р 8-р дугаар хурлын өмнө 29-анаас эхлээд хамтрал коммунар тель нэгдэл байгуулагдахад тэр хоорондын хөрөнгө тэр хамтралудад өгсөн байх. На тий. Тийм хамтралууд нь яасан бэ гэж зэрэг. Ерөөс нь тэрний хайр гамгүй оо мал нь нэх юм арак байхгүй. За одоо зарим хүний зохиолдэр байж байгаа шүү дээ. Тэр хамтраллын шин дарга нар ямар байсан бэ гэж. Хамтраллын дарга нар болохоор зэрэг Юусе энэ хөнгөнтнүүдээс ураас ямиг бол оо цад тала идэх хэрэгтэй. За тэгээд энийг бол оо хамтрлын гүшүүн бол толгой шэр гиз доктор идэх учиргүй гэж. Тэр нэг гангаруу цолуудт. Тэгээд идэш шоу өргэлдсэн зун тулан цагт бол тэгээд дандаа турах мах идэв. За тэгээд хамтрлын хамтрал бол маш хэмжиний зээл авдаг. Тэр зээлээр юу хийдэв юм бөхөр зэрэг цагаан ганс жоромоор авч унддаг. За тэгээд сүүлдээ банк бол оо өхөө байсан юм бэ тэ банкныарсрочнер болоод ерөөс нь баталгаагүй нэгдүгээр 2 дугаар зориулт үзэл гэж байхгүй а зээлийн зориулттай болгож иж өгнө. Тэгэхээр нэ хамтралцоуч нь тим дэмд чинь их юм байхгүй санх өсөөний мал аавны энэ гэсэн ганц нэг юмар нь өгдөг. За тэгээд тэр хураасан хөрөнгө нь хамтралд өгнө. Ядуучд өгсөн байгаа юм бас. Хамтралд ороогүй. Тэгээд тэр хүмүүс мал авсан хүмүүс бол тэр мал ааваад дараагар нь одоо хамтралд ч юм уу коммөнд ч юм уу өлсчээс за энэ хамтд коммунууд тэр хураасан хөнгө нэр нь өсгөж үргэлжүүлсэн юм бол байхгүй ингээл энэ үндсэндэл мал бол тэр хөнгө хурааснаас эхлээл хоргодоод эхэлсэн хөнгө нуун дарсан уусуд байх юм бол ерөөсөөр тэр нэг зөвхөн нэг амжиргааны нэг хитхэ юм үлдэхээл босчих хурааж 10% хөртлөж гэж тийм бүр 10% тэр нэг 100% тогтоосон 100% гүлдэн гэсэн байсан чинь хэрэв нуусан бол 10% нэг нуусан за ингээд нэг мала хураагаад ингээд амний модн байхгүй ховьмал байхгүй болоод их хэр зэрэг хамтарлууч нь бас одоо татвараас чөлөөлөгдөв. Ер нь тэгэл Монголын мал бол импиотны хөнг хураасан гэдгээс хоошл дондоо уруудах шийдтэнтэ орсон. Хөнг хураа шийдвэр гарах нэг хэрэг. Аа тэр шийдвэрийг хэрэгжүүлэх явцад гарсан нугдаа зөрфорд гэх хэрэг юмнууд бол аимшгтэл юм. Чи хоёулсан гэн санаачлагаар энэ одоо тэгэр зам аацсан хөрөнгөрөх явдцын тухай зөвлөлтийн элчин болууд одоо энэ ураг байдгаанаа илтгэл сонсдог мандчны хейдийн хөрөнгөг хураахаар очисон юм дендэри гооролсон юу ус өөлөгтэй юм байсан гээд тэр зөвлөлтийн бүрэн ерх төлөөлөгч нөлөөлөгч нь одоо их уурссан тийм юм дэндиглээд байж байгаа юм хурл ээдг ятаочоо ятао замны регтроодад тамдрыг ингэ тусдн тэр ядуусыг тусэй... цоглуулаад хурал хэлгээд тэгээд дэ... дэлуу ходаг тэлж байгаантэнд тэр хурал дээр заавал очиж үг хэлгэлээ тэгээд тэндээр нь одоо буроутх... үгээ хэлсэн тэгсэн чинь нөгөө хүн эргээд одоо өөрийг нь уруудах хүн дэс уулаад тэгээд ачигдаад явахыг ухот... төрлээ бий гэж одоо ингэж хэлсэн тийм тэгээд тэнд дээр нөгөөх тх... их ард иргэд нь Багдадны мууж өгдгөө гэвд төр хөрөнх гүрэхэд юу манцрын худагтыг ба ламнрарын тэтгэ однрарын моолуулах гэсэн нэгдүүд нь шат эсэрэгэр хандаад одоо тийм хоёрын юм дэх уурссан. Олготой юм байсангүй. А хоёрдогтоо тат төр ламнрын ото моолуух гэсэнгүй гэж уурссан тийм юмнууд явж идэгин. Гихмчлэнгээс ихлээл тэгэл одоо ерөөсө төр хөрөнх гүрэх юм чинь илчлүүлнэ гэж нэг юм хийдэг төр нөгөө хөрн. Тэгэл тэр чинь ерөөсө бүр өдөр тутлагаас гарч байгаа тийм юмнууд болоод байсан байт юм. Энэ хөрм куран гэдэг юм бол юу өрөөс олон хүний аминд хөрхсөн одоо ийм үндс шалтгаг болчихж байгаа байхгүй. Хөрөнгөний хураагад тэгэл өврийн далд хэсэс өөр аргагүй устгах өөр аргагүй чисэнд юм. Амид гэрч үлдчих гээд болдгоо. Үндсэлгүйгээр одоо дэврэм хийчихэрч нь одоо өөрө варигдчих гээд үлжихгүй болохоор идтийн усрах рхтевэлч Тэгэл хөрөнг кроасны дараа дээр ер нь одоо энэ одоо эсэргүүцэх эсэргүүцэд тэмцэх арга зүгт одоо энэ юм уу ч юуроос байх аргагүй бол тэгээд. Учир мэдэхгүй хүмсүүдийн одоо залуучуудын эвлийг байгуулахаас эхлээл ерөөсө төрхөрдөг болж өтөхгүй юм. Өөрсдийнх нь эсрэг төр үдртлгийнх нь эсрэг Монголчуудын өөрсдийнх нь нэр хэшгийн эсрэг төрхөрсөн одоо тийм юм. Тэрхир хэл төтсөн хамтрал гом гом чилгаагүй. Өвнөндээ ажи хаур хилээд болох явуулах чадваргүй юм хүмүүсийн гарт. Баахан хөрөнгө авэчихэд ингээд өгч хоорл тэгээд ерөөсө 94 оног ордсон юм дөө шүү дээ. Тэрдээл тэр ордсон юм гот уттаа яаж вэ нэгээ. Хамтрал гом нэг чим байгуулах чин одоо тэгээд ерөөсө тэр зөвхөн дург мах хэдтэг болсон энэ тэр гээд. Тэгээ одоо Булган аймгийн Сайхан сумдны Комоныан гэр хаа гэдник байдаг байхгүй нэг том жодг бүр газар нутг хурдлэн нэртэй бол Тэгээ тэр денжи дээр одоо ингээд суудсан тэр их хөрөнгө чинь хураагаад авчраад л өгтвэр. Тэр бүр дүүрэн одоо Сэгзим одоо Ерөөсө тэр ясмас ич мөлч чинь байхгүй гэдис дотрын. Одоо тэр дүүрэн ч удаачдаг нөгөө хүн юмхирээд зүулд байхыг хараггүй болтөг тэр. Тийм нөл ингээд нэг завхурд нөгөөг бүрдүүлээд явсан тийм. Монгол алдчихсан тийм ээ. Энэ тухайд бол одоо тэр хөрөнгө хураах гэдэг кампан бодло диросо ин монголын нийгмийн төр дэлтроос сүйрүүлэх асар том оо шалтгаан болоод явчихсан л байдаг. За бодоо а намны сурын намны замааны Чо хат төрчихүү богт хаан данзан гэл одоо энэ хүмүүсийн хөрөнгөийг сураасан тийм ээ. Тэгсэн араас сураасан юм. Яг нь ер нь түүх мөхөн дэр үн гөрөн кроос дүнгүүг бол биш хэтэ энэ 10 сая төгрөгийн одоо хураасан гэж байна. Тийм ээ. Тэгэхээр энэ дотор бол тэр намрын сүрэн гэдэг юм богд өрөнгөний тэр үн дүн орлуулдгүй юм оруулаагүй юм байлаа. Хэдэн мянган жил монголчуудын амьдрах сурвалж болж ирсэн. Мал аж ахуй өрөнгөний урааж байгаа шүү дээ. Тэр хүмүүс үнэхээр одоо том цохилт сүйд болж байгаа шүү дээ энэ чинь. Тэгэхээр энэ чинь бас юу байгамал та энэ хөрөнгөний чинь одоо эдийн засгийн агуулга гэж нэг юм байна. Тийм цаанын олонстрын агуулга гэж бүр аюултай юм багахгүй. Инүүний чинь зөвхөн хурааж аваад одоо баянгийн хүмүүс аваад ядуу ч утгыг төгссайхын болгоод ингээд юм уу олонс орны эдийн засгийн хан хөгжүүлөх сойр уулгаж байгаа юм биш. Эний чинь хамгийн нэгдүгээр тав гэдэг хэм нэгөө дэглэмийг санкуужул. Өрлдөн тэр шүү дээ. Дэглэмийг. Тэр олонстрын завхрын санкуу. Монгол төгтөсөн төгтлөөсэй гэдэг хихүүлхэг ного апарат төрмөн юм чин одоо санхүүж үзэх хэрэгтэй болж байна. Тэгэд энэ дээр одоо тэр сэтгэл зүй гэдэг нэг тийм үр дагавар гэж аюултай юм байгаа байхгүй. Тэр нөгөө их баримтчлага энэ төр одоо нөгөө хөмсүүдийн чи одоо энэ дотоод нөгөө матрит гот гэж нэрлэдэг байдаг. Энэ дотоод юмны тэр хүм барьдаг хөрөнгө хураадаг энэ уусуудын чин өөгшүүлэх юмнууд эдийн цэски хөшөөрг байгаа байхгүй. Тэгэд одоо энэ хөнгөн хурах одоо тэр баримтчилж байгаа хүмүүсүүд бол чихний аймаг, горын бурууны бүгдөөс ихлээл ерөөсөөр тэр кармалч болох бүх юмыг одоо тэд нэр наваад гарч байгаа. Тэгээд дараа дээр нь хөнгөн хурах хүн ирж ийжтэй. Тэгээд данслж ярээд авдаг. Тэгээд данслах юм а данслаа данслахгүй юм а бол данслахгүй зүгээр аваад. Гэйд энэ хөнгөн хурах хөнгөгийг дагсан бол ерөөсөөр тэр одо стринд за хордга гэж юм болов аимшигтай юм байл. Доктор Дямны урддагсад бүргэдийн лосол бүргэдийн лослын их нэрийн одоо нэг дурсамж байга. Хөрөнгөнд тандж байгаа юм чи күнийг бол хүм биш болгосон одоо тийм юмнууд. Тэгээд тэр нэг зорив өөгшүүл их тийм юмнуудыг хийж өгöd байсан байдгүй. Ухаан тэр манайд нэг юмчуу гэсэн мэилд ярьдг байсан. Тэгээд тэр нэг тийм мэрийн хүн байсан байж. За. Тэгээд хөнгөр гораа хад залуу атна үнтэй гэж байна. Залуу атна үнтэй суман сампингийн хамгийн түрүү авсан гэж. Ярээс хөнгөр гораа хосоо дээрээ сампинжин хаана байх гисэн гэж. За 13 орнтой суман сампин байсан гэж. За залуу атна үнтэй. Тэгээд тэрний наваад тэгээд дараагар нь биир янтайг нь авсан гэж. Аа. Тэгээ тэгээ бусдын хурааж авсан гэж. Тэрвийн үн ханшийн тухай төлөг хоёр дэгрэг. А тий. 4 настай 4 төгрөг, 90 7 төгрөг, атэн тиймээ 80 төгрөг, морь бол 40 төгрөг, гуу 30 төгрөг, хязалан 20 даага 10, шар тав үнэ 30. Нэг рүүбэл 83 мөнгө болоод байгаа. Аа. Нэг белгэрган 60 байсан, мөнгөч байсан одоо нөгөө хүн 83 мөнгөөр л гараа явчих. Тэгээд би энэнийг одоо тэр Ламнарас хураасн татуур гэж юмтай ус нэг харьцуулаад тарсэн байхгүй. Оросод өгсөн бүх уурхлын үннээс болоо дахин илүү татуур. Нэг жилийн дотор ламнарт төлөөлөөд тэгээд ер чин одоо их үгийн нөгөө баримтчилна гэхлээр зэрэг байл урддар татуурын ураажич баримтчил энэ гэсэн юм хөрдл гарсан. Тэгээд энэ хөнгө тойрсон бол маш олон завхрал байгаад байгаа. 100% гэдгийг 1% гэдгийг бол малын үний дүн 30 төгрөг. Тэ. Өвөл хөлт хөрөнгөний дүнги 100 төгрөг гэж ялгаад тогтоод юм байна. Тэ энэ хөрөнгө харахтаа бол нөгөө квант тоо харгалцахгүй. Тэ одоо тийм өөр хэвчлэн замтай байсан. А тийм нөгөө хүн үгүй юм нөгөө маяг үү тиймэрхүү. Тэр их бол ингээд тогтоож гисэн юм. Ингээд одоо Монголын нийгэмд бол одоо үнэхээр өөр нийгэм болох юу бол тавигдчихэж байгаа юм хэрэгтэй. Тэгвэл Монгол улсын Эрдэнэсийн сангад байгаа Монгол үндэний хойтолд би тэрэнд бол нэг хатны толгойн хэрэглэл байв бүрэн хэрэг нэг л хатан л одоо Монгол улсын ч одоо олон нойдлууд байсан. Одоо ер нь энгийн дунджиний нэг хүн ч гэсэн гээд хатан ч гэсэн ингээд тулгаан эргэлзүүдэг баг ийм шүр сууд болсон юм зүйл. Тэгээд тэрний үнийг асуулаа. Тэр Эрдэнэસિંહ сангунаас. Ин хэд ямар үнэтэй одоогийн ан шигсэн чинь. Одоогийн ан шир 40 төгрөг мшө гэж. Т. Тэгээд би бодохгүй. Нэг л хатан шттэ тий. Тэр нэг том чинэлэгдэж орохгүй дээ бүр одоо богдын хатан модны хөл бүр явж их байлгүй. Тэгээд одоо тэг нэг л хатны толгойн зүүлч юм дээр зөвхөн за гэтэл одоо за хатан тийм байдаг байж хаан ван ноёд удн хэрглэжсэн зүйл өмсөжсэн дэл хувцас унжсэн морь за тэгьел одоо барьжсэн хөөрг дайлан имэйл хазар гэд бодвол зүгээр одоо энгийн л тэгээд тийм одоо хойто хэрглэжсэн зүйлс гэж үзэх юм бол бичний хэмтэ байсан бала гэж Тийм энэ бол 29 оноос 32 он. Гэхдээ сэргүүцэл зөндөө гарч ирсэн шүү. 28 оны сүүлчээс эхлээд одоо 32 оны дунд үе хөртлөл. Хичнээн айл одоо гадагшаа гарсан. Одоо бол нэг 40 сая өрөх гэж таа байна үү? Тийм багцаа таа. Багцаа таа. Тийм. Голдуу 22-ны бослогийн талаар 32-ны бослогийн дараалал гэсэн санаа гарсан. Оргож гэрсэн хүмүүсийн одоо битсэн юмнууд алин намд дилэг самб энэ төрөл биднийс нь бол одоо чэйжлж авсан. Одоо ястай аюултай юмнууд байсан гэж Тэр хүмүүсийн битсэн юмнууд одоо байж байгаа шүү. Би бол Монгол яагаад одоо өөрийн төр байдгүй энэ Оросын заавраар явж идэм бэ. За тэгээд энэ хөрөнгө мөрөнг хураасан барьсан энтэрэг тэрний хилээд тэгээд би би бол хүналаагүй ямар сүмт хэрэг хийе юу. Одоо хэдэн 100 жилийн турш л үес үе дамжиж ирсэн мал шүү дээ тэр мал чинь. Хөрөнгө шүү дээ. Хөрөнгө. Тэрнийг яста цохор зоосны үнэгүй хүнд булаалгах гэхээр зэрэг за бүрд дайсан ирээд булаавал одоо нэг хэрэг уустрин залгаан зэрлүүлэлт эдийн засгийн дээрм тонол хоёр бол ерөөсөд энэ зэрэгцээлэнд нэг нь нөгөөгөө болох шалтгаан болол ингээл явагдав. Эндэр зарцсан нарчин бол нь өс тэн одоо тэр баян мойн тө хүний орторм оочмсогод багтаал ингээл амз уугаал ингээл явжл юусны тийм одоо сууд болгоод одоо боол зардс юу айлгасэнгүү зарим нур тустагэр орнто ингээд айлын зарц байжгаад бас хэд урман малтай болоо бүөр адилхан болчихсон суулсууд одоо зэн дэлсэн юм байлээ. За ер нь яахаан арчаан коммотойнь болвол одоо тэгэл юу өдлөгчүү тэгэл явдагч болсууд байсан димэд. Тэгэл одоо бүр янз бүрээр л хизгаарсан. Ерөөсөө тэгэл нэг яхаан юмтай хүнэр бол одоо бүр нэг үзэн яддаг харахаар нүд нь орцтгэл болгож шгсэн. Хөрнг харахын өмнө хөрий хиидэд бас нэг юм өргсөн байгаа тийм ээ. А тийм. Нэг юм өргсөн. Бөгтан хөрөнгө дээр бол одоо энэ Монгол банкчин байгуулагдаж байгаа. Хураалгасан зүйл дотор бол жишээ нь одоо юу юу байсан бэ гэхээр хурдан, жороо, мэр, цагаан ганс, хөөрөг, алт, мөнгө, шүр, сууд. Одоохон энэ дарханчван, пункц зэргийн яшны хөрээхэд зэний юм яасан юм шүү. Бадмараг джинс джинс. Гурвч нэг үү. Тэгээд яг Бадмараг бол хагас эрдний чулууд юм байна. Их өмтэй чулуу биш юм. Тэгтэл тэр чин одоо тухайн үедээ бол басна үнтэл байсан байх л да. За тэгэл одоо ухаан одоо полыас мөгөж мөнгөн боо гэж алтан бильзэг гэж. За тэгээ бууган хевч гээд байж байгаа. Тэг их олон одоо алтан эдл мэдлэр нь хааша гарсан байх уу? Монгол улсын бүх засагны ой 86 засаг өвсэн. За дөрөвдийн бол хоёр аймгийн 12 15 ингээд 27 засаг нийт 92 засагны ой нь мөнгөн давуурууд байсан засах <coughs> ноёны цэвэр мөнгөр хийсгс за нэг хошууны тамаг бол доотлон 500 грамм жинтэй тэгэхэр чи зэрэг тэр их мөнгөийг одоо хорааж аваад одоо үндэсний төв тү, түүхийн музейд бол нэг хэдэн мөнгөний намэг байгаа нь <coughs> 20 30 ад байдığım гэж бидний сонссөн бус нь одоо айсан байх уу за эрметажид одоо нэнг аратын бас мөнгөний намэг энэ бий гэсэн одоо бас юм сурах байж байгаа за тэгэд одоо зарим нэр нь үзмөртч ядсан байж магадгүй тийм э манад байхгүй ч гэсэн богд хааны алтан тамга мөнгөн тамга хаш тамга хатны мөнгөн тамга за алтан өргөмжлүүдийг бол харин 24 оны тэр таалд уснаас нь 3 хоногийн дараа цэрэг захааж хаад засгийн газар аваад тэгээд битүмжлсэн бага тийм э бүр туса юм тэгээ битүмжлээ дараад тэгээ засгийн газар залж байгааш засгийн газар хадгалчих гис аа Тэгээд трийг бол ингээд сонирн байгаа. Тэгээд тэр ч хээр нь явсаар байгаа. Энэ сейсмичлүүдэд ерөөс нь нээсэнгүй мартаж гисэн юм уу? Ада санаатай болсон юм альс уд мэдгүй. Тэгээд энэ 90 оны арчсан хувьсгалын дараа 94 он жасрагва ерөнхий сайдын үед нээж үзээд 21 төрлийн нөлөө дандаа алт холдоо байгаа. Тэгээд жагсаалт гаргаад тэгээд тэр мөнгөийг жасрагва ерөнхий сайдын захирамжаар Монгол улсын эрдэнэсийн санд баян гадгал болох оролдсон А тэр мөнгөөр Монгол улсын ерөнхийлөгчийн өргөө улсын их хурлын одоо танхим засгийн газрын танхим ажилдлагаа хэвин гүйцэтгэл ажилдлагад тоног төөрөмж зарцуулсан гэж. Тэгээ би бодож байгаа юм бас учиртай юм да өөр хэм богд юм тэр үед ингэ хураачаад тэгээ хавдарсааругаад энэ айх төр жилүүдэд ардчмын дараа ингэ нээж Монголын одоо төрийн хэрэг зарцуулж эдгээ гэж бодож илаа. Шашны дурмжлоод за ингэдэ одоо шашны ч нэг одоо нөгөө атдаг янтарга эх юм дээр үнтэй зүйлэр нь өмдний тэлээгээ зүнтний видж чинь. Тэгээ манц цай бэрдэг тагоо самд нь өмд хутлаа угаагаад. За хөрөнгөний хураагаад ингэж ирэхээр босдгийн байна аа. Бослог бол Монголд 26 оны намр ихэссэн багаа. Намын 5 дугаар их урал өглөө хэлж яахад энэ самбайсын ууш одоогийн дорнтой аймагт ихэлсэн. За тэрд орчин хөвулганы юутай. За тэднэр бол энэ жасас татуур авахыг зэрэгөөсөн. Зоксо молом цохор ич самц энэ төргээд нэг хитэн өнийг отал газар дээр нь уудажалаад за тэгээд яасан за дараагаар нь оо барунтай одоо сутсан бослого гарсан за энийг бол элдв очр оо биерэ очод арсан байж байгаа нэг гоо юу нэг юм төгсөөнтэй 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 за тэгэл үндсэндээ тэр уу газар газар сүмхэн сүмхэн гараад намнгийн хүрээний бослого гойл байна тэгжээд 32 онд бол тэр иргэний дан гарсан Алтай аймгийн Залгаа сумд энэ 1500 да, ширхэм өрх амар ууйнд зэрэг хийдэг лам нарын хамтарсан том хөдөлгөөн гарсан гэж <imit> тагнуулын газрын энэ баримтад бичигдсэн байх юм аа. Тэгээд говьльта Алтайд хэлбэл болсон байгаад л дөрвөлжин юм байж л гэнэ. 32-оос чинь юм уу? Хм. Задгаа дэр нэг дэгээ би хин дэлдээ гэж удаа тэмдэглэдээр. Тэгээд муун онны зууч өмнө говьтэй Залгаа сумдад цамнарын хөдөлгөөн болсон тэгэл 32 онны эцс хүрдлийн чинь эн тэмцэл бол үргэлжилсэн гэж. Тэгэд эн чин одоо 32 онны 9 сар дэнд чин бүр өрөөс нөгөө энд төвийн олон аймгийн хөдөлгөөний бүр дараа хүртэл одоо үргэлжилж гээсэн тэнд чин. Тэгээд тэнд одоо нөгөө 40 хоногт сала дотоод ямнаас дамжчих хилтероос явуулсан дигсэн араас нь зөргин зөргин зөвлөлөөс 200 хүнийг өрөлдөв үнтэй отрод нэмж явуулсан. Цэрэг явуулсан. Тэгжиж удаа дардлаа гэж ийм баримт байдгийн юм бидний дотоод яамны мэдээлэл триамд нэг юм байж ийм. Тигэр инд эсргүүцэл тэмцэл хөдөлгөөн гэдэг чинь евросо байх янз ярахгүй болсон байга байхгүй түр өмнөх бидний ярьсан тэр баримт тот ингээд үйл явдлууд их харах. Тэгээд 29 он нас хоош бол бүр зөвхөн байгуулт нь орхоос өөр аргагүй болоод тэгэл 4 өхөлдгөө тэгээд зүсгэрч бодоо байгаа ташуура барьад босгоод л хүрчээгаад ийм юм болчихж байгаа юм л да 32 онны эсэргүүцэл босцох гэж ярьсаар ирсэн эсэргүүцэл байхгүй байхын аргагүй болгоод хүмүүс одоо аргаа барахтаад эцсийн эцэст одоо тэмцэл болсон өөр арга гөл болсон одоо оршин тогтнох боломжгүй боллоо тэгэл амьд байгаа дээ ямар ч болов одоо ингээд тэмцэж байгаа дөхүй гэдсэн л одоо ямар бас ч харигшгүй дээ тэгэд энэ нь иргэний дай байсан гэдгийг одоо кузмин гоуч одоо юугар э дэлхийн цэцгэр баримтаар одоо хов харьцууллаа тэгээд нэг тун амин хөдөн орсон байдлын үтлэр гаргаад гэтэл эн чин бол одоо я хараггүй иргэний дай байсан юм байна гэв Наад сахны даруун мен гом уурцчиг гэд төр тооцог ин гаргат тайцсан. Ярил бол Тэнт чим нам эвлийг гүшүүрт оролцсон байдаг шүү. Нам эвлийг гүшүүн, үндсийн багхуулын гүшүүн. Тий, хоршооны гүшүүн төрөлт оролцсон байгаа юм. Монголд болж байгаа үйл явдлыг дэлхий мэдгэхгүй байлаа шүү. Тү. Тийм ээ. Яг Монголтаа агаар нэгэн болсон. Монгол бол илүүч байсан байж магадгүй. 56 оны Унгар Ярнамоны Чех, Словак бас үйл явдлыг бол дэлхий мэдчихээ лээ шүү. А манэт всооливдлаг бол ингээ чимейг удаарчсан юм чинь зөв үлтийн арим орсон, нисэг хүчин орсон, танк орсон. Тодорхой юм шттэр чи. Тэгээд орсон хүмүүс орсон байрсан гэдгийг бол одоо Кузмингонооmond бол боо, аа бэгүү би баримтаар битсэн бай. Баримтаар чи битсэн байх юм. Босчээсэн хүмүүс бол хоорондоо бол ямарч зохион байгуулалтгүй байсна мэдгэж байгаа шттэ. Одоо нэ жанжинуд вэ шттэ? Эсвэл. Тэр одоо чамц жанжин гэж байгаа. Тийм тийм. Ховтын хуу. Тэр чинь бол одоо ховтын цэрэг ангид байсан. Ул нь төв халахын үе юм байл тэгээ тийр 8 дахь горыг хуралдаар одоо ярьсан хүн юм блэ гэ. Уугийн хамтарл хүмүүс болохгүй шүү. Тэ Оростол болдсон байгаа биз. Манайд бол яагаад тохирохгүй гэж яриад тэгээ тэрний айхтар шүүмжлүүлээд зэмлүүлээд тэгээ ер нь тэрэндээ л одоо зөвлөлд нь боссон юм байл л дээ. Одоо үүндээ хурдан галт зевсэгтэй хүн бол цөөхөн байсан юм шиг байгаа штт. Одоо буу маягийн физиксэн тийр усууд ч явжил байсан юм байна. За тэгэл Тэнтгозонд дэнд янз бүрийн өсөлт ус ухантер оо арангийн лүндэ заан гэдэг юм гээд яах вэ? За за за. Цэвсэгд босдлогийн үеийн оо янз бүрийн өмнөд антер онц бүрэн ирэхэд төлөүлгчд ингэ босдлого дарах гарла тийм ээ? Тэгсэн. Одоо нэгэл төө бөхөртөл явуучливэл сод нуга said явуучливэл за тэгээд тэр босдлого чинь бол төрийн said нэг оо ами алдла тийм ээ? Тий. Сэргийн гэмтэрэг гэж одоо хүн төрөлхтний эсрэг гэж хийгээд байгаа юм иг 32 онд монгол төсөлд өрөвчтэй. хм. тем байнгын айрам гэж юм тооттын зэрэгцлийн хөдөлгөөнийг дарахад уралцсан гэж байх ёсгүй гэж хүндэрлэгч нь одоо ингэж үздэг юм байна шүү дээ. гэтэл манайх бол улраад юм жагаа. айрам а зэвсэг төчний оруул энд орсын зэвсэг төчсөн оруулдсан. т тэр босгочтын талаас 3400 хүн бүрэн биш мэдээгэршөө гэж энэ бүр тодтож байгаа дэс нэмар сосоо тэг алдагд ширхадсан байна гэж аа за 615-ыг хэрийн шүүгэр цаацсан гэж газар дээр нь тэг аа камбожтын амын дээр энэ чи 180000 хүрч байгаа штеп тими их хөөрлөсөн гэдгийг нь бид нэр ерөөс одоо ч нэ овныт үнэ итггүй бая штеп Тэгэд энэ нь бол зөвхөн наад заах юм өдэгдэж байгаа баримтар гэд. Цааш нь одоо аймагуудад тэр нөгөө болсон бослогдсон газруудад тэр онцгой бүрэн хэрэгтэй тийм бүтцүүдийг бас бий болгоод. Тийм. Энд чинь Номтевороны тогтоолор газрууд нь цаазаах хэрэг болгоод явуулсан шээ. Илдэвчэр. Илдэвчэр. Дөрүн шиг одоо тийм бүтцийг бол аймагт байгуулсан. Тэргээр одоо хичнээн хүн орсон нэг мэдэхгүй гэж. Ордын цэрэг дотоодын хамгаалах газрын тандас ото 10 орчим хүн өртсөн би ч мэт нэг баримт хэлээд лок шерси энэ дөрөйтийн хuren дээр байсан аво том болцсон хүүхд одоо нэг 17 8 хөртсөн настай байсан тиймэлчин хүүхэд одоо үгүй болцсон тийм хүн ярьла тэр нэг танк хүлсэн барьсан чинь үнэн ээ одоо танк манк очсон тенд отсон онцор бон бүгдсэн тэр бол одоо тэрний одоо би мэднэ яри ер чи санг яг тэгэхэд хамгийн аюултай юм нь тэнд одоо би үзэж ирээсө ярихаас ч таагад өйтийн тэгтээ одоо энэ чинь юм бас ярддаг хөрдөг болж байгаа юм шиг байна гээд надад тэнцсэн юм а гэж нуусан ч өвшөллөхгүй тэнд байсан одоо тэр нөгөө төх мэргдсэн унсууд оролцсон юм шиг байна юуруус өдр тари тарэтийн хөрөн дээр байсан дамны хүүхдүүд тэр босоо тэмцээд явах тэр хэмжээнд хүрсэнч хөрхөөргүйдэн нас найж юм. Бүгдийг нь хөөж уруулаад модон баашин төгжээд гаднаас нь төгжжгаа тэгээд доош хасгаад шатаасан. Ани нунахаа үсэн гэдэг тийм. Тэгээд нөгөө хойд ороод ирэн тэр юуны хөрэний то бүх нахууд хойд ороод ирэн бөөгнүүд тэгээд уйллдэж байсан ин додо тамид ертөнцийн сүйрэл болж чишүү гэдгийг хэлж шүү дээ гэдгээр л өгшөд тэгээ тийм юм боллоо гэд ийм аимшигтай юм ярих юм аа. эн үнэн мөн шүү. үуч надаа. Тэгээд эн тэр танк хөлнө гэдэг тэгээ нан дөрж баярсан шүү дээ. Тэр одоо сидүүгээд нэг генерал байсан те. Тэг. Тэгээ ситүү генерал ситэн го эн тэр нэг бослогийн тухай ярь яад. Одоо эн лени музи дээр. Тэгээд Араангай хинц од таа хүлдэг байрдык гэд ингээд нэг хүн ярихгүй юу. Тэгсэнд нам дуржгож ихтэй хауралж ирсэн. Энд 400 төнд зохиосон үлгэр байхгүй юу. Монголчууд тэник гэж. Монголчууд бол тэр амьтан юм байна уу гэж алджэ энэ гэж үрд ярихгүй. Орос зохиогоод тэр гараадсан тэр бол орго худал зүтлэг. Тэгээ одоо танк үлчээдэ ата нүдний сохол мохот гэж хэлсэн байсан гэж. Тэр бол ерөөс нь тийм байхгүй. Тэр чинь тийм монголчуудын техникий харахгүй гэдгийг хэлж байгаа. Яг нь үлээсэн танк очих нүцсэн. Танк атсан юм билий. Хөнгөн хойх тийм юм билий. Тий, тий. Төнгөө хойх танкд гдэр хэд байгаа жоо юм юу нөөс. Тэгээ монголчуудыг дормжулдгийн зүйлшээ та нар мэднэ. Монголчууд тэрэгнээхэ дуугыг дуугаар хийж ятдаг. Дөрүүжин шоо юм хийж хэдэг. Тэр чинь бол газрын уруу ороход тэр тэрэгний дуугыг чинь бас нэг саатлоод байдаг байхгүй юу? Тэрний хөртлө мэдхгүй тэнийг болохоор ингэж дуу юм хий чаддгүй гэж хөртлө ярьдсан байхгүй гэж. Аа. Тэгээд тэр намд урж байгаа ч болоод багаас нь Ленинград сурч ирсэн. Тэр дамд урж хоёр бол ер нь бага байхаас Орост нэгэн тийм отаа ад үзэг гэж ирсэн, чаолулж ирсэн. Тэгээд энэ Оросоос дээр гарч болдгоо байх таа гэж боддгоо байсан гэж. Мартаж болохгүй. Давтах хүргээ төв өргөлжлөж байна.